The stage will soon go quiet. Okay, open the curtain. Ready? Ready. Хичээлийн жилийн төгсгөлд багш сурагчид маань бүтэн жилийн турш сурч мэдснээ найз нөхдөдөө, ангид улирсан багш нартаа мөн эцэг асар амлагчдаа тайлагнадаг өдрүүд үргэлжилж байна. За, энэ өдрүүдийн хүрээнд дөрөвдүгээр ангийн сурагчид маань хөгжүүлэх хичээлийн жүжигийн дугуйланд хамрагдсан сурагчид маань дэлхийн алдарт Cats жүжигийг албан ёсны эрхтэйгээр өнөөдөр хоёр удаагийн тоглолтыг амжилттай тоглож үзүүллээ. Тоглолтод оролцсон сурагчдаас гадна үзэгч сурагчид маань мөн урлагаар дамжуулаад олон төрлийн боловсролыг эзэмшиж чаддаг гэж бид нар үздэг учраас жил болгон энэ бага ангийн сурагчдын жүжигчилсэн тоглолтыг зохион байгуулдаг уламжлалтай. За, Cats буюу энэ муурнууд жүжигийг тоглосноор хүүхдүүд маань бие биенийгээ нөхөж хамтарч ажиллах нь амжилтанд хүрэх үнс болдог оо гэдгийг ойлгож чадсан гэж багш нар нь бодож байна. 21 авьяаслаг сурагчид маань олон удаагийн бэлтгэлийн үр дүнд хариуцлагатай байх, багаар ажиллах, өөртөө итгэлтэй байх зэрэг олон талаараа өөрсдийгөө хөгжүүлж чадлаа. Сурсан мэдлэг чадвар нь ирээдүйд мөн хүүхдүүдэд маань үлдэж чадна гэдэгт итгэлтэй байна. Драмад орсны дараа одоо эхэндээ яг тоглолтоо үзүүлэхээс өмнө би маш их сандралтай байсан. Одоо би яана гээд үгээ мартах болов гэж бодож байсан. Гэхдээ тэгээ өөртөө итгэлтэй тэгэж төгссөн. Өнөөдөр ингээд амжилттайгаар драмагаа ингээд 3 дугаар ангийн сурагчдад үзүүлсэн. Тэгээд өнөөдөр дахиад одоо 4 дугаар ангийн тэгээ аав ээждээ одоо илүү гоё сайн харуулна гэдэгтээ итгэлтэй байна. Та нарт үзсэнд баярлалаа. Хүнтэй баярлалаа.